Би янзын хичнээн. Тэгээд анар одоохондоо бол байхгүй байна. Энэ бол манай нэг өөр дүү. Тэгээд юу гэмдэ? Өөрийгөө танилцуулъя. Намайг Сундар гэдэг. Би одоогоор дөрөвдүгээр анги. За тоглосон юм аа. Би байгаа underground юу гэж camp top five гэхэд тийш явахад тэ. Яг тэгэхээр өнөөдөр штэ Андрын бичлэгийг үзээд асуулт асуунаа би. Үгүй, би ганц хоёр өөрийнхөө бичлэгийн алдаануудыг олж харсан байгаа. Энэ бол шинэ жил болох чинь гэдэг бичлэг байгаа. Шинэ жил болсон юм чинь цагаан сар л өнгөрчихсөн мэт дээ. Үгүй, тэр бичлэгийнх нь нэрийг хэлж штэ. Нөгөө бичлэгийн юу? Аа. Нөгөө аймар орой хийсэн гэсэн, тэгээ хүүхдийн шампан шиг уугаад согтсон гэдэг үгийнх нь яг тэр чинь жоохон алдаа хаа. Тэр чинь алдаа. Намайг жоохон банчлаа би. За, хоёрдугаар асуулт. Яагаад бичлэг хийхдээ өөрийгөө буруу танилцуулсан бэ? Би буруу танилцуулсан юм. Мм. Та чинь штэ их Анар гайман биш юм уу гэсэн штэ. Тэгэхээр яагаад өөрийнхөө нэрийг буруу танилцуулсан бэ? YouTube-ийн нэрийг хэлсэн штэ. Тийм, яагаад тэр YouTube-ийн нэрийг буруу хэлсэн бэ? Намрын. Анар гайман гэсэн байл чи ярина. Анар гайман штэ. За, би андуурсан. За. За, гуравдугаар асуулт дээрээ гуравдугаар асуултыг дараагийн видеод тавья. Окей. Үгүй.